Сайн уу өртөчдөө өнөөдөр та бүхэндээ Спутник нэртэй 2020 онд гарч ирсэн Оросын шинжлэх ухааны уран зөгнөлт аимшигын төрлийн киног товчилж хүрэхээр бэлтлээ. За бараг л Орос ээлэн гэд ойлгочиход болно. Ингээд шууд киноныхоо товчлол руу орцгоо. 1983 он Оросын сансрын хөлгийн хоёр нисгэгч өөрсдийн даалгараа биелүүлчихэд дэлхий рүү буцаж байгаа үйл явдлаар кино эхлэх бөгөөд сансрын хөлөг дэлхийн агаар мандал руу орох үед манай хоёр хөлгийнх нь гадаа ямар нэгэн үл мэдэгдэх биет байгааг анзаардаг. Ингээд үйл явдал гинэт солигдож тэдний сансрын капсул Казахстан улсын ойролцоо Ослын буулт хийсэн байх ба сансрын нисгэгчдийн нэг нь маш аимшигтай нүд халтран байдлаар амиа алдаж харин амьд үлдсэн цорын ганц нисгэгч Костя нүд нь харлан ам хамраас нь цус гарч маш хүнд байдалтай олддог. Цэргийнхэн Костяг хурандаа Сэмээр ахлуулсан цэргийн нууц судалгааны төв рүү аваачих бөгөөд хурандаа Сэм хэвлэл мэдээллийнхэнд ярилцлага өгөхдөө сансарт ниссэн хоёр нисгэгч амьд мэнд бүрэн бүтэн эргэж ирж тусгай лабораторид нөхөн сэргээх эмчилгээ хийлгэж байгаа гэж худлаа мэдээлэл өгсөн байдаг. Эндээс харахад тэр ямар нэг зүйл нууж байгаа нь тодорхой. Удалгүй хурандаа Сэм Татьяна химээх сэтгэл судлаач эмэгтэйдэр очиж уулзах ба Татьяна өвчтөнтэйгөө харилцахдаа бусад мэрэгжилтнүүдийн ашигладаггүй, хүлээн зөвшөөрдөггүй арга барилуудыг хэрэглэдэг учраас асуудалд ордогч эмчилгээ нь үргэлж үр дүнтэй болдог байсан байна. Тийм ч учраас хурандаа Сэм Татьянагаас Костя туслахыг гуйхаар ирсэн байсан бөгөөд эхэндээ Таня тэдэнтэй хамтарч ажиллахаас татгалзсан ч хурандаа Сэм түүнийг ятгахснаар тэр эцэст нь зөвшөөрдөг. Ингээд хурандаа Таняг нууц судалгааны төв рүү авч нисэх бөгөөд замдаа тэр Таняд Костя зарим нэг ой санамжаа алдаж сансрын хөлөг дээр яг юу болсон тухай огт санахгүй байгаа талаар тайлбарладаг. Дараа нь Таня Костятай биечлэн уулзаад түүнтэй 2 минут ярилцаад л Костяг гэмтлийн дараах стрессийн эмгэгтэй болохыг олж мэднэ. Улмаар Таня хурандаатай уулзсан Костягийн туссан өвчин энгийн стрессийн эмгэг учраас энэ хэрэг сонирхлыг нь татахгүй байна гэж хэлсэн ч хурандаа нисдэгтрэг маргааш ирнэ гэж хэлснээр Таня өнөө шөндөө үлдэхэр болдог. Оройн хурандаа Таняг Костягийн байгаа өрөө рүү дагуулan очих бөгөөд энэ үед түүний нуугаад байсан өнөөх нууц ил болдог. Костягийн өрөөний хаалгыг түгжсэний дараа унтчихсэн нисгэгчийн амнаас нэгэн хачирхалтай харийн амьтан гарч ирэх нь тэр. Энэ харийн амьтан Танягийн сонирхлыг татаж тэр ч шилэн хаалганы цаанаас ойртон очиход харийн амьтан хаалга руу дайрч Таня маш их айн балмагд. Үүний дараа хурандаа Таняд болсон бүх зүйлийг ярьж өгөх бөгөөд Костяг судалгааны төвд авчирсны дараа тэд түүнтэй хамт харийн амьтан дэлхий рүү ирсэн болохыг олж мэдсэн байна. Энэ харийн амьтан өдрийн цагаар Костягийн бие дотор байрлаж зөвхөн тодорхой цагт л биеэс нь гарч ирдэг байсан бөгөөд Танягийн даалгавар нь энэхүү харийн амьтны тухай бүх мэдээллийг цуглуулж түүнийг Костягийн биеэс салгах арга зам олох. Нэг ёсондоо нисгэгчийн амь насанд аюул учруулахгүйгээр харийн шимэгч амьтныг түүнээс салгана гэсэн үг байсан бөгөөд одоо л энэ хэрэг сонирхолтой болж ирсэн тул Таняч тэдэнтэй ажиллахыг зөвшөөрнө. Ингээд Таня судалгааны төвийнхний харийн амьтны талаар цуглуулсан баримт материалтай танилцж Костяг анх энд ирсний дараа харийн амьтан шүн гарч ирээд Костяг хариуцж исэн эмчийг алсан талаар олж мэднэ. Харийн амьтан зөвхөн Костяг унтсан хойгоор шүнэл биеэс нь гарч ирдэг байсан ба бусад үед Костягийн бие дотор хоргоддог байсан байна. Мөн уг амьтан Костягийн бие рүү орохдоо хэмжээгээ өөрчлөн илүү жижигхэн болж харин түүний биеэс гарч ирснийхээ дараа илүү сунж хэд дахин томордог байсан ба нисгэгчийн биеэс гарч ирэх үедээ хортой бодис ялгаруулдаг учраас Костяч үүний нөлөөгөөр ухаан алддаг байв. Харийн амьтан Костяд ямар нэгэн аюул учруулдаггүй харин ч түүний биед сайнаар нөлөөлж идэх явцыг нь хурцсан учраас Костягийн Ослоос авсан гэмтэл ердөөл 2 хоногийн дотор эдгэрсэн бөгөөд Костягийн бие харийн амьтны хувьд түүнийг гадаах орчноос хамгаалах хуйг дуулганы үүрэг гүйцэтгэж байв. Ингэснээр Костя харийн амьтан хоёрын хооронд салшгүй холбоо үүсэж бие биенийхээ нэг хэсэг болсон гэсэн үг байв. Тиймээс ч хэрвээ Костяд ямар нэг зүйл тохиолдвол энэ нь харийн амьтанд ч бас нөлөөлж харийн амьтанд ямар нэг зүйл тохиолдвол Костяд ч ялгаагүй нөлөөлнө гэсэн үг байлаа. Таня харийн амьтан Костя хоёр симбионт буюу бие биедээ ашигтай харилцаагаар хамтран амьдарч байгаа организмууд эсвэл харийн амьтан зөвхөн Костягийн биед шимэгчлэн амьдарч хүссэн үедээ түүний биеийг орхин Костяг хизээл бол хизээ алаад зүгтааж чадах шимэгч хэсгийг мэдэх шаардлагатай байв. Харин Костягийн хувьд харийн амьтан гарч ирэх үед ухаан алддаг учраас юу болоод байгааг өөрийнх нь биед хачирхалтай харийн амьтан үүрэлчихсэн гэдгийг чогт мэдэхгүй байлаа. Улмаар Таня Костягийн өмнөх амьдралын талаар хэсэг судалсны эцэст Костяг нэг хүүтэй болохыг хүүн түүний нэр дээр биш харин асрамжийн газарт амьдардаг болохыг олж мэднэ. Дараа нь Таня Костятай биечлэн уулзаж түүний өнгөрсөн амьдралын талаар сансарт нисхийн тулд өөрийн хүүгээ асрамжийн газарт орхисон талаар нь ярьж Костягийн сэтгэлийг тавгуутуулдаг. Костя ч энэ бүхнийг сонсоод маш тавгүй болох ба тэр өрөөндөө байсан нэг тоглоомыг заагаад энэ тоглоом хүүгийнх нь байсан талаар түүний хувьд энэ их чухал зүйл гэдгийг хэлнэ. Бас тэр цэргийнхэн түүнийг яагаад энэ судалгааны төвд шоронгийн хоригдол шиг хориод байгааг ер нь юу болоод байгааг ойлгохгүй байгаа талаараа хэлж
хамаг л уур бухимдлаа гаргадаг. Костя хамт ниссэн нисгэгч найзад нь ч юу тохиолдсныг мэдэхгүй байсан бөгөөд хурандаа Сэм Костяд бүх үннийг хэлбэл ямар нэгэн эрсдэл гарч магадгүй гэж үзээд бүгдийг түүнээс нуусан байжээ. Костягийн хүсэж байгаа зүйл нь гэвэл ердөө л эндээс гарч ирэх чөлөөтэй болох байлаа. Таня Костятай ярилцсныхаа дараа хурандаатай уулзаж Костягийн сэтгэл санааг илүү тайван байлгахын тулд өөр өөрөөлөө шилжүүлэх хүсэлт гаргах ба шинэ өрөө нь Костяг шоронд хоригдож байгаа юм шиг биш. Харин яг л гэртээ байгаа мэд тав тухтай энгийн мэдрэмж төрүүлэх шаардлагатай байна. Тэр Костягийн сэтгэл санааг тайван байлгах нь чухал гэж үзэжсэн ба хэрвээ Костяд ямар нэг зүйл тохиолдвол харийн амьтан юу хийхийг хэн ч хэлж мэдэхгүй байв. Нэг орой Таня харийн амьтан өөрийнх нь үйлдэлийг дуурайхыг хараад хамгаалалтын хувцас өмсөж өрөө рүү ороод Костягийн тоглоомыг болгоомжтойгоор шалан дээр тавьдаг. Тэр Костя харийн амьтан хоёр оюун бодлоор оч мөн холбогдсон эсхийг мэдхийг хүсэжсэн ба харийн амьтан ч Костягийн тоглоомд хариу үйлдэл үзүүлж энэ тоглоом түүнд ч бас чухал юм шиг харагдахад Танягийн таамаг улам баттай болно. Гэтэл Таня санамсаргүй хөл алдан унж чимээ гаргаснаар харийн амьтны анхаарал сарин Таня руу дайрах ба азар хамгаалагчид түүнийг ямар нэгэн аюулд орохоос нь өмнө амжиж авардаг. Дараа нь Таня өрөөндөө ирж хөлн баг зэрэг шархацсан тул шархны лент наах ба удалгүй хурандаа Сэм түүн дээр ирэхэд Таня тоглоомоор хийсэн туршилтаасаа олж мэдсэн зүйлээ хэлнэ. Костя харийн амьтан хоёр оюун бодлороо ч холбогдсон байсан бөгөөд харийн амьтан зөвхөн Костягийн биеийг түр хугацаанд ашиглаж исэн ба энэ амьтан Костягийн биеийг бүрмсэн орхиж гарч ирэх нь цаг хугацааны л асуудал байв. Нэг өдөр Таня харийн амьтныг бичсэн бичлэгүүдийг үзэж байгаад бичлэгийн зарим хэсэг нь устгагдсан байгааг анзаардаг. Ингээд тэр судалгааны төвийнхэн түүнээс ямар нэг зүйл нуугаад байна гэж сэжиглэх ба тэр энэ хэргийг хариуцсан эмчтэй ярилцсан хэрвээ бүх үннийг түүнд хэлвэл энэ судалгааны ажлын алдар гавьяанаас булаацалдахгүй гэж амлахад эмч залууч зөвшөөрнө. Улмаар тэр Таняг машиндаа нууж нэгэн нууц газар руу аваачих ба Таня тэнд судалгааны төвийнхэн харийн амьтныг амьд хүнээр хоолж бууг олж харан цочирдох ба харийн амьтан өнөөх хүнийг маш хэрцгийгээр алах нь харагдана. Эндээс хурандаа Сэм үнэн хэрэгтэй Костягаар дамжуулан харийн амьтныг хяналтандаа оруулахыг хүсэж байгаа нь ил болох бөгөөд хэрвээ ингэж чадвал Орос улсын хувьд өөр ямар ч улс оронд байхгүй маш хүчтэй биологийн зэвсэгтэй болж чадах байв. Тиймээс ч цэргийнхэн харийн амьтныг шүн болгон шоронгийн хоригдлуудаар нууцаар хоолж исэн байна. Эмч ир Таняд харийн амьтан яг үнэндээ хүний махаар биш харин хүний тархинд байдаг айх стрессдэх үед ялгардаг кортизол гэдэг даавраар хоолдог болохыг тайлбарладаг. Нэг ёсондоо уг амьтан хүмүүсийн айдсаар хоолдог гэсэн үг байв. Ингээд бүх үннийг олж мэдсэн Таня хурандаа Сэм дээр очиж түүнтэй нүүрэлтэн хурандааг амьд хүмүүсийг хоол болгож ашиглалаа гэж буруутгасан боловч хурандаа Сэм зөвхөн гэмт хэрэг үйлдсэн хоригдлуудыг ашиглаж байгаа учраас өөрийгөө буруу зүйл хийж гин гэж бодохгүй байдаг. Харин Танягийн хувьд ийм зүйл хүний ёсонд нийцэхгүй хүмүүс амиа алдчихсан учраас энэ бүхнийг зогсоохыг хүсдэг. Улмаар тэр Костя дээр очиж уулзсан түүний дотор харийн амьтан байгаа талаар бүх үннийг хэлсэн боловч хачирхалтай нь Костя энэ талаар аль хэдийн мэдчихэдэг. Таня өөрийнх нь таамаг үнэн байсныг ойлгох ба Костя харийн амьтантай оюун бодлороо холбогдсон тул өнөөх амьтан биеэс нь гарч ирсний дараа болсон бүх үйл явдлыг түүний нүдээр хардаг байжээ. Костя хэрвээ хурандаа Сэм энэ тухай олж мэдвэл түүн дээр илүү олон туршилт хийн гэдгээс айж энэ талаар нуусан байсан бөгөөд тэр Таняг өөрийг нь харийн амьтнаас аюулгүйгээр салгах ямар нэгэн арга зам ол гэж сүрдүүлдэг. Оройн хурандаа Сэм дахиад л харийн араатныг шоронгийн хоригдлуудаар хооллохоор авчирхад үүнийг харж тэсээгүй Таня хурандаагаас энэ хэрцгий явдлаа зогсоочгоо би өөр аюулгүй арга олохыг бодъё гэж хэлсэн ч хурандаа түүнд хариу хэлдэггүй. Тэгтэл Таня уурлан шууд тор руу явж ороод харийн араатны өмнө очиж зогсох ба тэр харийн араатны дотор хаа нэгтээ Костягийн оюун санаа нуугдж байгаа гэж мэдчихсэн учраас өмнө нь Костягийн хэлжсэн дуртай дууг нь дуулж эхэлдэг. Харийн амьтан ч өнөөх дууг сонсоод тайвширн дуунд анхаарлаа хандуулж атал нэг шоронгийн хоригдол айсандаа гинт чимээ гаргаснаар түүний анхаарал сарниж шуудхан л өнөөх хоригдол руу дайран хэрцгээр алд. Энэ бүхнийг харсан хурандаа Сэм Таняг харийн араатныг яаж хяналтандаа оруулсныг нь ихэд сонирхож түүний яг үн шиг харийн араатныг удирдах хяналтандаа оруулах арга зам ол гэж тушаах ба энэ үед Таня хурандаад захирагдах биш харин Костягийн талд орохоор бат шийднэ. Нэг өдөр Таня судалгаа хийж байгаад харийн амьтан яагаад Костятай хамт нисэжсэн нисгэгчийг биш харин Костягийн биеийг сонгосныг олж мэдэх ба Костягийн хамтрагч бөөрийн дээд булчирхай эмгэг гэдэг өвчтөй байсан бөгөөд ийм эмгэгтэй хүмүүс кортизол дааврыг илүү бага хэмжээгээр ялгаруулдаг байжээ. Тийм учраас харийн амьтан Костягийн хамтрагчийг алж түүний оронд Костяг сонгосон байв.
Ингээд Таня Костягийн хамтрагчийн биеэс өвчнийхэн дээжийг авч үүнийг Костя тарин түүнийг ч мөн энэ өвчнөөр өвчлүүлэхээр шийдэх ба ингэснээр харин аратан Костягийн биеийг ч бас орхих байлаа. Дараа нь Таня төлөвлөгөөгөө Костятай хуваалцаж тэд судалгааны төвөөс нууцаар зүгтахаар бэлдэж эхлэх бөгөөд эмч залууч тэдэнд тусалдаг. Гэтэл харамсалтай нь хурандаа Сэм энэ бүхний талаар олж мэдээд цэргүүддээ Костягаас бусдыг нь алахыг тушааж өөрөө шуудхан л тэдэнд тусалсан өнөөх эмч залуу дээр очиод түүнийг буудаж алдаг. Энэ үеэр Таня Костя хоёрыг ч хурандаа Сэмийн цэргүүд бүслэн авах ба хаашаач гарах гарцгүй болсон. Костя Танягийн бэлдсэн өвчний дээжийг өөрлөгөө тарьснаар бие дотор нь байсан харийн аратан гарч ирнэ. Ингээд сунж томорсон харийн аратныг харсан цэргүүд түүн рүү гал нээж эхлэхэд аратан ч цэргүүд рүү дайрах ба Таня энэ боломжийг ашиглан Костяг машинд суулгаад тэндээс зүгтахаар хөдлөнө. Гэтэл харийн аратнаас салсан Костягийн бие хурдцтайгаар муудаж эхлэх бөгөөд Таня энэ үед л үнэн хэрэгтээ Костя харийн аратан хоёр симбионт буюу бие биесээ харилцсан хамааралтай харилцаатай байсныг нэг нь нөгөөгүйгээр амьдрч чадахгүй болохыг ойлгодог. Улмаар Таняг биеийн доройтсон Костяг машинаасаа буулган яахаа мэдэхгүй байтал хурандаа Сэмч тэдний араас гүйцэж ирдэг. Хурандаа Сэм харийн аратныг барьж торонд хийн хорьсон байх бөгөөд харийн амьтан ч мөн Костягийн адил бие нь маш хүнд байдалтай байдаг. Ингээд хурандаа Сэм Таняг алах гэтэл энэ бүхнийг харсан Костя сүүлийн хүчээ шавхан харийн амьтантай оюун санаагаараа холбогдож аратан хурандаа Сэм гээд Танягаас бусад тэнд байсан бүх хүмүүсийг алдаг. Үүний дараа харийн амьтан Костягийн бие рүү буцаж орох бөгөөд Костя энэ амьтан ямар аюултай болохыг түүнийг хизээч бүрэн хянаж удирдах чадахгүй гэдгээ ойлгож харийн аратныг алах өөр арга зам байхгүй учраас өөрийгөө буудаж амиа хорлдог. Ингээд хэд хоногийн дараа Таня Костягийн хүүгийн байгаа асрамжийн газарт ирэх бөгөөд Таня өөрөө ч багадаа өнчин байсан тул хүүгийн зовлонг маш сайн ойлгож Костягийн хүүг үрчилж авч байгаагаар кино төгсдөг. Кино таалагдсан бол лайк саб дарахаа мартва дараагийн товчлоор уулзцгаая.